үндсэн хуульд оруулах өөрчлөлт, за улсын намын тухай, за сонгуулийн хууль гэдэг одоо энэ гурван хуульд одоо өөрчлөлт шинжилт нь хийх нь одоо эрхцөөх хувьд бол нэг багц гэж хэлж болохоор байгаа. За ач холбогдлын хувьд бол улсын суурь шинжилгээний одоо чанартай, улс орны цаашдын хөгжил дэвшилд бол одоо чухал ач холбогдолтой гэж бол харж байгаа. За энэ хуулиудын аль нэгийн юм уу эсвэл хоёрт нь өөрчлөлт хийгээд эсвэл одоо нөгөө хэсгийг нь бол хэвээр үлдээх юм бол ер нь бол бүрэн шинжилэл бол хийгдэж бол чадахгүй. Манай улс төрийн одоо суур тогтолцоо өнөөдөр согог хэвээрээ үлдэх үү одоо эсвэлдэх тухай одоо асуудлыг нэг тийш нь шийдвэрлэх бас ийм одоо чухал үүрэг бол манай энэ удаагийн парламентийн бүрэлдэхүүнд бол ногдож байна. Тэгэд энэ орж ирсэн төсөл бол энэ сонгуулийн тогтолцоо, за гишүүдийн тоотой холбоотой одоо мэт асуудал боловч ер нь бол улс орны хөгжлийн хэтийн одоо төсөөллийг ингээд харуул тогтолцооны агуулгын хувьд бол томоохон юм өөрчлөлт хийхээр орж ирж байна гэж бол харагдаж байна. За зах зээлийн нийгэмдийн шилжснээс хойш 30 жилийн хугацаанд Монгол улс одоо тодорхой өсөлт одоо амжилттай зүйлүүд бас байсан боловч гэхдээ энэ хугацаанд нийгэм эдийн засгийн одоо бодлогын асуудал бол үндсэндээ бол орхигдсон. Өнөөдөр 3 хүн дутмын нэг нь бол ядуу байна. 150-аас 180 мянган хүн өнөөдөр ажилгүй байна. Төрийн зардал нь дотоодын нийт бүтээгдэхүүний 40%-тай тэнцэх одоо үрлэгэн ийм төлөвлөгөөтэй байна. Төлөвлөлттэй байна. За баялгаа эрх мэдлүүд нь өөрөө хуваагаад авчдаг одоо ингээд ийм зах зээлийн нийгэм шилжээд бид нар сайхан нийгмийг байгуулна гэж одоо ард өмнөд бол одоо амлаж байх тэр үед бол ард иргэд бол бидэрт бол итгэж ийсэн. За дэмжиж ийсэн. Гэхдээ өнөөдрийн иргэдийн төрдөө итгэх итгэл бол одоо маш хугарчээ, бухимдал дээцэгтэй хүрсэн ийм л дүр зурагтай байна. Тэгээд эдийн засгийн бодлогын хувьд бол нэг чухал асуудал бол энэ манай улс бол худалдааны хуульгүй явж байгаа асуудал одоо маш одоо чухал асуудал болоод байгаа маа. Өнөөдрийн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт, инфляцийн одоо төвшин, за одоо ханшийн өсөлт гэдэг энэ бүхэл одоо худалдааны зохицуулалт одоо худалдааны хуульгүй энэ бодлогоос болж байгаа гэж хэлж олно. Тэгэд энэ одоо зохицуулалтгүйгээс болоод энэ олон одоо боломжийг ч гэсэн бид нар бол одоо алдаж ирсэн. Тэгээ сая ерөнхий сайд үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийг хийснээр энэ түүхэн реформыг одоо реформын одоо нэг хэсэг байх болно гэж бол сая ихтгэлдээ бол хэлсэн. Тэгэхээр ерөнхий сайд одоо таны одоо хуваар энэ дараагийн 30 жилд одоо энэ реформын төлөвлөгөө энэ төлөвлөлтөө юу гэж төсөөлж одоо төлөвлөж байна гэж би асууя. За энэ төсөлтөө холбоотойгоор тоо нэмэгдүүлэх асуудлыг бол бид хүн ам тэ одоо уйлдуулж тийм ээ одоо нэмэгдүүлэх асуудлыг л одоо үндслэл гэж одоо авч үзээд байгаа. А гэтэл үүнээс үүсэх одоо үр дагавар, сул талууд, за эрсдлийн талаар ер нь тооцоо судалгаа байдаг юм уу? Энэ талаар бол огт ярьж одоо тайлбарлахгүй байгаа. Тэгэхээр давуу талаас гадна одоо сул тал эрслүүд нь юу юм бэ гэдэг дээр бас хариулт авъя. За 1992 оны энэ үндсэн хуулийг хилцэх үеийн түүхээс харах юм бол 91 оны 11-р сарын 7-ны өдрийн энэ улсын баг хурлаас ардын их хуралд оруулсан төслөөр бол 76 гишүүнтэй одоо 6 жилийн хугацаагаар 3 жилээр ротац хийж сонгодог байх хувилбарыг оруулж ирсэн байдаг юм байлээ. Тэгээд одоогийн Японы зөвлөхүүдийн танхимын одоо хувилбар гэсэн үг. Тэгэхээр ийм төрлийн зохицуулалтуудыг та бүгд маань бас одоо судалж үзсэн үү? За манай улсын хүн ам ер нь хайрцангуй залуу улс. А цаашаа хүн ам ер нь өснө. Энэ гишүүдийн тоог ер нь хатуу заах нь ер нь хэр зохимжтой гэж үзсэн бэ? Үндсэн хууль доктортой байх талаасаач тэр ер нь энэ холимог тогтолцоотой бусад улс орны одоо туршлагаас ингээд аваад үзэх юм бол парламентийн гишүүдийнх одоо тооны доод хэмжээг үндсэн хуульдаа зааж өгсөн байдаг юм байлээ. Өөрөөр хэлэх юм бол доод хэмжээгээ заагаад олонхийн буюу мажоритараар сонгох гишүүдийн тоог хүн амын тоотой уялдуулаад тогтоодог ийм уян хатан зохицуулалттай байдаг юм байлээ. Ийм төрлийн зохицуултыг ер нь та бүгд судалж үзсэн үү гэж бол асууя. Тухайлбал Герман Солонгос улсыг бол энэ ч дурдж болно. Солонгос бол одоо 51 сая хүн амтай 300 гаруй одоо парламентийн гишүүдтэй холимог тогтолцоотой үндсэн хуульдаа бол одоо 200-аас дээш гишүүнтэй байхаар бол заасан байдаг юм байлээ. Герман бол одоо 500-аас дээш 598-аас дээш одоо байхаар заасан байдаг. 700 гаруй одоо гишүүнтэй байдаг.
юм бэлээ. За Эстон улсыг аваад үзэх юм бол 1 сая хүн амтай 108 гишүүнтэй сонгуулийн холимог юм тогтолцоотой байдаг юм бэлээ. Тэгэхээр энэ талаар одоо хуй санаачлаас хариулт амаар байна. За ерөөхөө сал тус намсраа хоёрд нь асуулт хариулна. За ажлын хэсэг нэмж бас хариулах зүйтэй байна. Нэгдүгээр энэ бол тогтолцооны реформ бол биш. Энэ бол сонгуулийн тогтолцооны реформ. Тэгэхээр энийг бас ялгаж зааглаж ойлгохгүй бол тогтолцоогоо хүндсэн юм бол энэ ч байхгүй гагцгүй сонгуулийн тогтолцоог л өөрчилж байгаа. Тэгэхээр энэ олон реформуудын одоо нэг том бүрэлдэхүүн хэсэг бол энэ мөн гэж одоо бид нар ойлголтоо зэгцэлчих зүйтэй байна. За хоёрдугаар цаашдаа энэ маань яг ямар ямар реформын суурь болох вэ гэдэг асуудал. За энэ бол хууль тогтоох чадварт бол нэлээд том хэмжээний өөрчлөлт бол гарна. А нэг үгээр бол парламентын соёл өөрөө мэтгэлцээний юм соёл руу орно гэсэн үг. А тэгэхээр энэ бол одоо хууль батлах дэгийн тухай хуульд бол нэлээд том хэмжээний өөрчлөлтийг бол авчирна. За илүү одоо урт хугацаатайгаар битгэлцдэг байх. Одоо Английн парламенттай маш төстэй, Германы парламенттай маш төстэй болох юм одоо сонгодог завгар руугаа орох юм том алхам болно гэж одоо ойлгож болно. За мэдээж энэ реформ хийгдснээр одоо эдийн засгийн ийм тогтвортой томоохон бодлогууд илүү одоо уйлтна гэсэн үг. Илүү уйлдаж явна гэсэн үг. Тэгэхээр одоо бодлого бол нэлээд тийм доктортой явна. Бодлого бол нэлээд доктортой явна. Одоо заримдаа мэдээж одоо давуу болон суултал аль аль талтай ч гэсэн ер нь ихэнх тохиолдолд сонгуулийн үр дүнгээр хамтарсан засгийн газрууд байгуулагдах магадлал маш өндөр болно гэсэн. Тэгэхээр энэ маань өөрөө бодлогын доктортой байдал буюу бодлогын залгамж чанарыг одоо илүү доктортой болгох юм одоо давуу тал үүснэ. Давуу тал үүснэ. За мэдээж сул талууд бол бас байна. Сул талуудын хувьд бол засаглалын бас докторгүй байдал үүсэх тохиолдол бол бас гардаг. Одоо энэ бол чирэл аль болохоор олон намын ийм төлөөлөл хангагдсан ийм одоо парламент үүснэ гэсэн үг. За мэтгэлцэн бас нэлээд одоо урт хугацаанд сүнжрэх ийм одоо магадлал бол бас бий болно. За гэхдээ энэ маань өөрөө хурдан шийдвэр гаргаснаас олноро одоо хилцэн шүүн тунгаахт бол илүү их тийм даваа байдлыг бол авчрах ийм одоо магадлалтай. За төлөвшлийн хувьд бол хамаагүй өөр ийм одоо төвшөнд бол очино. А тойрог болон одоо сегментийн төлөөлөл бол өөрө хангагдана. Тэгэхээр манай улсад байгаа одоо асуудал бол иргэд саналаа өгч байгаа. За саналаа өгч байгаа бол миний амьдралын чанарт өөрчлөлт гаргаасаа л гэдэг саналыг өгч байгаа. А тэдэнд бол одоо бид нар энэ ч маргалдаад ах бол нэг тийм одоо чухал асуудал бол биш. Асуудлаа шийдээд том том асуудлуудаа шийдээд А Монгол улсын дотоодын нийт бүтээлтүүнийг хилээсээ амьдралын чанар өөрчлөгдөөсөө гарт шийдлүүдээ гаргаасаа л гэж бодож байгаа. Тэгэхээр гарт шийдэл гарахт бол энэ тогтолцооны өөрчлөлт рүү орно гэдэг нь өөрөө маш том дэвшлиг авчирна. Том төслүүдийн гацах замун одоо томоохон энэ бодлогын өөрчлөлтүүд илүү төвлөрөх гээд олон асуудал дээр цааш тааш реформууд бол хийгднэ. За энэ улс төрийн намын тогтолцооны энэ одоо реформыг бид нар энэ гурван хуулиар хаврын чуулганаар хийж чадвал дараагийн бидний том хилцэх асуудал бол энэ төрийн албаны реформ байна. Энэ одоо дангаар бүтцийг бид нар хэрхэн одоо цалин ихтэй цомхон чадварлаг бүтц болох вэ гэдэг бол та бидний хувьд нэлээд тийм чухал тавигдана. Одоогоор бараг цалингийн 100 гаруй өөр шаталтай байгаа. Энийг бидний хувьд бол нэг шатал руу аваачна. Их хурл гүйцэтгэл тасралтгүй шүүх тасралт өөр өөр бодлогоор зохицуулагдж байгаа. Энийг бид нар төрөөс цалин авдаг бол гэдэг нэг бодлого руу аваачна. За ингэснээрээ төрийн бүтээмжүүд бас эрс сайжрах. За мөн одоо улс төрийн албан тушаалтнууд, төрийн захиргааны албан тушаалтнууд одоо зааг ялгаатай байх. Улс төрийн одоо нам сонгуульд яллаа гэхэд төрийн албан хаагчдын тогтвортой байдал нөлөөлөхгүй байх. Мэргэжсэн төрийн албан хаагчд байх зэрэг энэ асуудал дээр л одоо нэгэн том хэмжээний реформ бол хийгдэн. За дагаад нийгмийн даатгалын реформ, за мөн одоо баялагын хүртээмжийн одоо нэгэн тийм том хэмжээний эрс реформ хийх ийм одоо төлөвлөгөөтэй улсын газар байж байгаа гэдгийг танд хэлхэн зүйтэй болов уу гэж бодож байна.
За ингээд нэмэлт асуулт байвал хариулъя. Баярлалаа.